Чи аймар олон шүү. Оо яхаа ирэхгүй шүү. Хэзээ бараа бүтээгдэхүүн дүрээрээ та. Аа, сайн аа, сайн сайн. За. Ой, гэдэг ямар шатаж байгаа юу? Ямар ямар өндөр гарнаа. Ерөөс юм шатаагүй шүү. Аа, тийм үү. Тийм. Юу ямар? Аа, та. Ах нь юу юм бэ? Бүх подволкноос нь өмсч үзэж байгаа. Яг гоё таарах юм авч авахгүй л. Аа, за. Өмнө нь нэг подволк аваад юу яасан? Багтуулчлаа. Хань одоо энд байгаа бүх хувцсыг нэг нь өмсч үзмээр. Өмс өмс ахаа. Одоо тэгээ энэ ташраар байгаа энэ ташраар байгаа энэ цамцнуудыг аа. Тэр өмсөн. За юу яах юм бэ? Сайхан Зүгээр зүгээс нь ахтаа өмсгөөд үзүүлчихмээр. Маа энийг болчих юм. Хөөе. Хөөе, миний дүү. Хөөе. Хөөе. Хөөе, хөөе, ах тэгж битгий мөгөөрөө. Йоо, Йоо, чи аймар орж шүү. Аймар орж шүү. Аа, зүгээр аа, өсвөл чи зүгээр сая ингээ гэнэтийн шоконд орлоо. За. За, манай бараа бүтээгдэхүүн. Миний дийг ингээ яах юм ингээ ташраар нь өмсч үзсэн юм. Аа. Хань чи яагаад ийшээ ингээд гараа ингэхээр яваад байна ийшээ? Гөө ах, манай энэ жоох ингээ далийч. За. Тохируулаад, тааруулаад, ерөнхийдөө гаруулаад гараа эргэв өршлөөлөгч. Бүх подволкийг нь хорь тий. Та битгий гараа хөдлөө, би хөдөлгөө. Өршлөөлөгч тийм үү? Сайхан бүгдийг нь өмсөөл өмсөөл. Ой, өршлөөлөгч. Та хэрэггүй. Хэрэггүй өршлөөлөгч. За өмсөе. Би захирлаасаа ямар ч гэсэн асуугаад. Юу асуух? Бүх барааг та өмсөж болох уу? Зүгээр зүгээр. Зүгээр ах. Яг Зүгээр зүгээр ах бүгдийг нь авмаар. Ах нь тасчих байл. За ах нь ингэж за юм үзье. За тасаж чадах. Өмсөө гэж явах ах нь. Оо ахаа ирэхгүй шүү. Битгий бараа бүтээгдэхүүн дүрээрээ та за. Ахаа. Юу манайх нөгөө ер нь ариун цэврийн үүднээс манайх нөгөө энэ хажуу талдаа ийм саун байдаг. Тэр нь та усанд ороод тэрний дараа ингээ манай бүтээгдэхүүнээ бүгдээ сайхан өмсөж болно. Өршлөөлөгч. Ах нь өчигдөр усанд орчих зүгээр сангас. За өршлөө. Та ямар итгэлтэй юм бэ? За тэгвэл ах нь юу вэ? Дараа тэгж нэг тухтай ярьсан. Би бас сайхан усанд орох сайхан шүү дээ. Өршлөөлөгч. Нээрээ л бас гоё шүү дээ. Бас. Аа ингэж зогсох юм уу хоёлаа? За ингэж. Оо ах нь яаж ийна? Яваад ирсэн. Гэдэг явуулж да та. Ийм сайхан хямдхан чанартай газар болоо. Үйлчлэгээний газар. Усанд ороод ирсэн нь дээр шүү дээ. За тэгээ ах. За. Эй. Бас тэгэл яваад байгаа юм за. Чи бас жоохон би муутай байна уу? Тийм жоохон муу шүү. За. За ах нь тэгвэл явлаа. За. Тэгж байгаад ирье. За. Сандар. Баяртай. Аа манайхыг сонгож үйлчлүүлсэн танд баярлалаа. За баяртай ах нь. За баяртай. Хөө ёо. Йоо сэний үнэр чи юу?.